Дагийн найз боздоо. Гэр бүлэрээ хөтөө аав ээжиндээ зочлохоор машинаар нь явчгаад ирж болох эсгийг асуулаа. Батаач сайн найзтай зөвшөөрөн машинаа түр өглөө. Болдоо баяртайгаар гэр бүлийнхнийг аван хөтөө гэр лүүгээ зорлоо. Ирэх замдаа болдоо санамсаргүйгээр гинтийн усалд орж орохгүй. Найзынхан ихэж өссөн унааг нь эвдээд дээр нь бусдын үд хөрөнгийг гинтээ чохроосондоо болдоо ихэд гимшиж байлаа. Батаач жолоочийн хариуцлагын даатгалаа ямар нөхцлөөр хийлгсэн болов? Хэрвээ жолоочийн нэр зааж даатуулсан бол би ч баахан төлбөр тунах нь дээ хэмээн замын турш санаа зовсоор бат дээр ирлээ. Гэвч батаа найзыгаа харгадан хязгааргүй даатгалтаа өчир санаа зовох зүйлгүй хэлэн хамтдаа даатгалын газар очин нөхөн төлбөрөө гаргуулж авлаа. Батаа гарсан хохирлыг бүрэн багдуулсан болохоор санаа зовох зүйлгүй. Бусд нь ч учирсан хохирол түргэн шийдэгсэнд сэтгэл амар баяртай байлаа. Бод даатгал. Даатгалын шин бүтээгдэхүүн шийдэл.